Жишээлх юм бол миний мэдхийн хэмжээнд гэхэд одоо бид нэр парчингийн номууд үзтэйгээ зэрэг намчин, лам, шиш, зийжэр, таржижэр, гажигманжэр, жургоши, баривжаагу ингээл одоо олон янзын хүний ухаан, оюун, сэтгэл тэгэд энэ дотор ч цаашаа маш олон хуваагддаг. Тэгэл одоо нисван сэгтэйгээ зэрэг бол занин дүү, нянан нишүү гэдэргээд зайвын одоо язуурын одоо зургаан одоо нисванс байна. Тэгээ тэрний ойрхон бол 20 одоо тийм нисвансууд байна. Бидний энэ муу сэтгэлдэг дотор нь бол олон янзын тийм зөөвчлэл ангил байгаа юм л да. Тэгэхээр бидний монгол хэл бол өөрийнхөө тэр судлагдхуун гэх юм уу орчин ахуйдаа бол бас маш сайн одоо хэлдэг тийм ээ. Гэвч тэр ном сэтгэлийн талын юм дээр бол бас нэлээн зарим талаар туцгад шүү. Намчин гэхэд бол нэлээн олон үг найруулж ажиллана хэлэн шүү дээ. Ганц зүгээр монгол үг шууд одоо тэлчих чадахгүй байх ч шээ дээ. Тэгэхээр бол энэ чинь өөр өөрийнхөө тэр судлагдхууна дагаад бол бас хэлүүд бол байждаг юм байх нь л дээ. За, ингээд өөр тийшээ яваад өгсөн байна. Балдан санжаа бандидагийн сайн номлын мөрд шүтсэн мөн гिचгэлж. За, утгын цоожийг бол сөөмдөр үлгэрийн түлхүүр тохой байдаг юм гिच. Тэр адилын номлон үзэгдэх болох бөгөөд цэцэн тэнэг хиний эрхэнд үлдэхвэ гэж. Утгын цоож сөөм юм гэж. За, тэгэхээр утга гэдэг бол цоож юм байх нэ. Сөөм юм байна гэж. Одоо сөөм гэдэг бол тийм юм хүн юм байж гэнэ гэж. Тэгтэл үлгэрийн түлхүүр тохой гэж. Тохой хэмжээний урт одоо түлхүүр. Тэгэхээр нарийн утгыг жижигхэн утгыг таниулахын тулд чинь ихэ томоо юмар одоо таар оролдож ийж таар онголгодог хана штэ. Тэгтээгээ зэрэг энэ юу гэж нэхэр номын утга гэдэг бол одоо цоож шиг тийм амархан гарчдаг зүйл биш. Тэрийг онголгохын тулд олон янзын үлгэр одоо тийм ээ жишээ ийм зүйлсийг бол үзүүлж ээж тохой хэрийн түлхүүрээр сөөм хэрийн цоож онголгох нь штэ. За тэгвэл бидний хаар бол ямар ч гэсэн эдийн хэрийн түлхүүрээр дээрийн түлхүүр бол их том байж байгаа штэ. Тэгээд сөөм хэрийн одоо ийм жижиг соожийг онгойлгодогтой адилхан юм гэж. Тэр адилын номлогч үзэгдэх болох бөгөөд гэж. За, тэгэхээр номыг үзүүлнэ гэдэг бол тэвнтэй адилхан байдаг юм а гэж. За, ер нь бол ном дотор гардаг юм л да. Цгийн харва дунжийн гамбуу цгийн харваалаа дэнчир гэж. Утгын одоо өвгөн гэдэг чинь бол үгийн таягнд бол тулж яд юм гэж. Тэгэхээр үг гэдэг бол өөрөө аливаа юмны тэр цаад утгыг бол гаргахад зориулагд. Тэгэхээр үгийг их зөв хэлэх. Үгийг бодвол утгын одоо үгийг зөв найруулах үгээр дамжиж яаж утга гарч ирдэг. Тэгээд шууд бол утгыг тань мэдчих болдгоо ахна л дээ. За, ийм байдаг юм аа. Тийм учраас бол тэр дэвжэр найруулга одоо онжид гих зэргүүтийн энэ одоо дуун ухааны олон утгууд ч юм бол тэр утгыг тань мэдүүлэх. Тэгээд утгыг тань мэднэ гэдэг чинь хүний өөрөө сэтгэлгээ хөгжөөдөг, оюун ухаан хөгждөг. Ийм адил номлох нь бол үзэгдэх болох бөгөөд гэж ингэж номлодог нь бол хур байдаг юм а гэж. Цэцэн тэнэг хиний эрхэнд үлдэх вэ гэдэг. Тэгэхээр энийг юмыг бол цэцэн тэнэг гэдэг мань юу гэж юм хэрэг тэр одоо доо занлун гэдэг ном бол бас цэцэн тэнгийн одоо үлгэр гэсэн шиг үтэн л да. Тэгэхээр цэцэн гэдэг нь юу гэж нэгтэн зэр аливаа юмсыг бол учир утгыг танин мэдж байгаа мэрэгэд аяг тийм ээ. Хэлэн тэнэг гэдэг бол тэр ном сургаалагчны хэлээд байхад тэрийг бол мэддэггүй, сурдаггүй, огт өрөөсөө тэнд одоо оюуныхан амыг хандуулдаггүй юм уу? Эдгээр хүмүүсийг хэлнэ гэхдээ энэний хиний эрхэнд үлдэх юм бэ? Гэхдээ яг үгээр бас асуулт маяг хэлж дэн тийм ээ. Тэгэхээр хин тэр түлхүүрийг авч байна, тэр хүн л тэр утгыг цоожиг онголгоно. Түүнтэй адилхан энэ үлгэр гэдэг имийг одоо нарийн таньж тэрийг л мэдж байх юм бол тэргээр дамжсан одоо ухааныг мэдх юм бол цаашаага номыг одоо цааж онголгоод тэгээд бүр тэр гайхамшигтай гоё одоо номын байшинд гэх юм уу герт номын өргөөнд орох нэ. Утгыг бол тайлж ий тэр номын талаар очи ордог юм аа. Тэгэд хэн дэрийг үлдэх үү боддоо л гэсэн шиг юм хэлж. За, ийм утгад. За, хос ёсны авах урхагийн мэдхийг хүсгч нар энэ гарч байгаа хос ёсны одоо авал орхил тийм ээ. Юуг нь авах ёстой, юуг нь өрхөх ёстой вэ гэдгийг мэдхийн хүсгч нар үнэхээр донд нирвана агууд. Үлгэрийн хуруу төдий бас утгын сарыг харагдсан гэж.
За тэгэхээр энийг нарийн утгыг мэдчихэж байгаа хүн бол үлгэрийг бас утгыг. Тэгэхээр үлгэрийнхэн одоо хэмжээнд ингээд сэтгэл бодоод байх бишээ. Тэрүүгээр дамжаа цаашаа одоо утгыг харах хэрэг. Утгыг нь харах хэрэгтэй. Тэгэхээр энэ номон дотор гардаг юм бол да. Энэ ялхас бол сар тэрвэн гэдэг ингээд сарны үзүүр хараад байдаг гэж хурууны үзүүр хараад байдаг гэж сар тэрвэн гэж заахтайгаа зэрэг тэр сар руу харахгүй хурууны үзүүр хараад байдаг гэж. Тэгэ энэ бол юу гэж жишээлж юм гэдэг зэрэг тэр зөв олох ойлгох ёстой юм руу хүн чиглүүлж өгөөд байхад тэр дагаж хараад цаана байгаа тэнгэрт байгаа сарыг байдг юм уу бүр тэр алсад байгаа утгыг байгуу нарийн чанд юм олоод харахгүй хурууны үзүүр төдий хараад байт юм биш. Тэгэхээр зааж байгаа хуруу хараад байдаг. За үүнтэй адилхан тэр үлгэрийн төдий бодоод байх тэр наан гарч байгаа модны одоо тэгш хазгайг бол застдаг тухай ч юм уу усанд одоо тэгшгэн хэмжээтэй модны таяхтайгаа зэрэг аль нь одоо доод хэсэг нь усанд тааж мэднэ энэ төр гэж гарсан шүү дээ. Ийм үлгэрийн хараад байгаа бол хуруу хараад байгаа тайлх юм а гэж. Тэгээд тийм биш харин утгын сарыг харах түн утгыг нь цаана хилээд байгаа утгыг бол олж мэд хэрэгтэй юм а гэж хэлж байна. За ийм нэг байдгийн бас одоо бас нэг тайлбар байдаг юм шүү дээ. Тэр юу жилд үхтэйгээ зэрэг хүн гэгэрлийн одоо номыг зааж өгөөд хүн багсч байх юм уу? Тэгээд тэр хүнд өөрт нь одоо хүсэж байгаа тэр эрдэм ном руу чиглүүлээ заагаад өгтөөгөө зэрэг тэр эрдэм ном руу яваад өгөхгүй наа зааж байгаа хүннийг одоо гим тараад байдаг гэж тэр хүн. Тэр зааж хилээд байгаа цаад утга руу одоо явуулах бурхны сургаал ном гэдэг чинь ийм зүйл байна аа. Бурхны ном сургаал гэдэг ийм гайхамшигтай надалаа байна. Тийшээгээ очиод одоо ундлах дүн, тэндээс очиод суралцах дүн гэж хүн зааж өгöd энэ штт. Тэрнээс биш. Тэгтээгээс тэр сайхан одоо утга учрыг болохоор явахгүй. Тэрийг зааж байгаа хүнний одоо хэмжээ одоо сэтгэд байдаг гэж. За ийм нэг бас тайлбар байдаг. За гайхамшиг гөрөөсний тэмдэг байна гэж тэр утгын сар гарах юм бол даашил. За нөгөө талаараа бас нэг юм байна. Энд бол даашил гэж гарсан байсан юм дотор. Даашил дошил гэх юм бол шилэгэлдэ. Даашил гэхэр одоо гор бол дуран юм да. Үлгэр гэдэг чинь дурантай адилхан юм а. Тэнгэрд байгаа сарыг одоо дурангаар наашин татаад аваад харж байгаатай адилхан. Аль номын одоо гүнзгий тэр утгыг далайн гүнд байгаа шиг юм тэнгэрд байгаа мэт тэр гайхамшигтай утгыг бол над үлгэр гэдэг дурангаар одоо төлөөлүүлж жишээлж одоо авчирж ингэж үзүүлж байгаа юм а гэж тэр утгыг бол таны мэдэрэ гэсэн шиг ийм зүйл бол байдаг. Тэгэхээр ер нь бол бас урхны ном сургаалын тэгшэлдэгчтэй бурхныг гэгэрлэх гэж юм уу энэ чанагуух үннийг бол одоо хүний энгийн төвшөнд нь ойлгоход хэцүү гэж. Тэгэхээр жишээлүүлж ойлгоно. Нэгэн дон сарыг бол одоо усанд туссан сараар ойлгуулна гэж хамаа. Усанд туссан сарыг хараад тэгээд ингээд тийш наашин буугаад ирсэн дүрсийг одоо сар бол ингээд тэнгэрт байдаг юм а. Энэ одоо харагдаж байгаа гар ингээд жишээлүүлж ойлгуулна гэж. Тэрнээс биш тэр жинхэнэ одоо сарыг бол харах юм. Одоо бас боломж байгаа. Тэгтээ зэрэг усанд тусгаж харж байгаатай адилхан тэр чанагуух одоо үннийг гэх юм уу хоосон чанарыг тэр одоо жинхэнэ бяцлуулын одоо төлөвт байж мэддэг үннийг бол янгуух одоо сэтгэлд болгож ирэхтэй бол тэр жишсэн одоо утгаар юм уу тэрийг төлөөлүүлсэн одоо хэлбэрээр нь бол хүнд ойлгуулж өгдөг юм аа гэж. За ийм зүйлүүд гардаг. За үүнд чамдлаар сайтар үйлс Ноягордын хөрөнгө боловсруулсан буйны тэмдгийн салаам хүч 10 зүгтээ дэлгэрснээр амтан бүхний тус үлдэх болтугай гэж. За ингээд ерөнхийдөө ерөөлийн одоо ерөөл тавиад ингээд өндөрлж байна. Тэгэхээр үүнд гэдэг маань энэ хос усны сургаал энэ номуудад шамдлаар сайтар үйлдэснээр гэж. Ноягордын хөрөнгө боловсруулсан буйны тэмдэгээр нөгөө Ноягорд гэдэг мод бол 8 жандаг уруудаа гайхалтай мод байдаг. Түүнтэй айтан хүний сэтгэлд бид нар энэ номыг сурч боловсруулснараа болвол тэр одоо гайхамшигтай олон жандаг ургадаг том модтай адилхан хөрөнгө болос сайтар үлд модтай адилхан бидний энэ сэтгэл үндсэнд өөрөө одоо идүү сайхан эрдэн номыг бид бурхны ном сургаалд одоо суралцах ертөнцийн одоо буруу зүйг одоо танин мэдэх ийм хөрөнгөнг одоо боловсруулсны буйны тэмдэг гэж.
тэр шинж одоо хөрөнгө боловсруулж бол буйны тэм шинж тэмдэг гарна та тий. Одоо мод ч гэсэн урах гэж байгаа тэр сайхан үндс нь одоо бий болоод байгаа бол тэр чинь жоохон соёолоод эхлэхэд бол шинж тэмдэг гардагтай айлын хүний сэтгэл үндсэнд бол тэр зөв зүйтэй сэтгэлийн оюуны бол бас хөрөнгө боловсруулно гэж чүд юм ба гэдэг зүйл байна. Тим юм бол сайхан тэмдэг шинж одоо гарах. Тэгээ нүнхээр энэ ном сургаалыг одоо сонсоод эндээс нэг энэ гайхамшигтай юм аа гэж бодох хүний сэтгэл дөрөх ямар нэгэн байдлаар аливаа нэгэн зүйлсийг ойлгож байна гэдэг чи өөрөө сэтгэлд маань бол тэр сайн одоо буйны ногооны үндэс одоо суугаад ингээд шинж тэмдэг нь одоо харагдаж байгаа шинж юм гэдэг. Ингээд энэ маань бол цаашаа дэлгэрээ салаам үчир нарын зүгтэй дэлгэрснээр гэж. Тэгээ цаашаа одоо хүний оюун ухаан сайхан дэлгэрээд ёс суртахуун сайхан гайхамшигтай болоод ном өрдөм шамдаад ингээд 10 зүгтэн тэр модны навт илгэж байгаа тайлбар өөрийн одоо оюуны ам оюуны одоо сайхан гайхамшигтай цэцэг навчин дэлгэрснээр амтэн бүхний тусыг үлдэх болтугай. Тэгээд ингээд мэдсэн сурсанаар зүйлэрээ бол амтэн туслах болтугай. Модны навт илгэрснээр яг бол сайхан сэрүүн одоо сүнтрийг үүсгэж тэнд бол олон амтэн цуглддаг гэсэн шүүд. За ингээд үнтэй айдлахнаар бол олон амтны тусыг үлдэх болтугай гэж ингээд өндөрлж байна. Тэгэхээр бурхны ном бол дандаа одоо олон эрдэм мэдлэг гайхамшигтай зүйлсийн тухай гардаг болооч эцэстээ бол юун зориулд өгөхтэйгээ зэрэг амтны тусыг л бүтээх. Бусдын одоо сайн сайхны бүтээхийн тухай л зориулагдсан байдаг юм аа. Энэ их эрдэм мэдлэгүүд, энэ их ёс суртахуун, өвлөгүүд, бичээнгүү олон зүйлс чинь юун зоригддгүү нэг л зорилго байдаг. Тэр нь амтны тусыг л бүтээх зорилготой байдаг. Тэгэхээр энэ бурхны ном сургаалууд бол эцэстээ энэ их эрдэм мэдлэгийг олсноор сэтгэл үндэс нь боловсрсноор олон амтны тусыг бол үлдэх болтугай гэж энэ зохиогч өөрөө ингээ сайхан бичээд өндөрлжээ. Химэн сайтар номлолын модны шаштар хос ёсны салаам үчир 100 төгс химээгдэх үнийг үзэгдэл илдв харагдсанаар шалтгаалan үлдээд хуурга гончиг дамби дами цугааны аршанд хөрхийн замд аль дурдсныг мутраар битсэн болоо гэж. Гончиг дамби дами гүнтэн гээ. За ингээд альдсан. Тэгээд зүгээр одоо аршанд явж явах замдаа л илдэв үзэл харагдсанаар юм. Тэгээ сайхан модтай газраар ингээд аршаанд орохгүй явж явах гэж намтаа гүн чин тэр модыг хараад тэрийг бодоод бяслагаад за мод юм байх юм байна. Хүний амьдрал юм байх юм байна. Сургаал ном юм байх юм гээд ингээд тэр хүн цугааны аршин гээд хөрхийн замд аль дурдсныг мутраар битсэн болоо гэж гараараа сайхан тэмдэглээд ингээд симбрээлээд ингээд бичээд авсан. Ийм ном юм аа гэж хэлж байна. За ийм ингээд гайхамшигтай сайхан номыг ингээд хэдүүлээ 3-4 хуваагаад ингээд хөтлөөд өндөрлөө. Тэг энэ модны шаштар гэдэг ийм ном байгаа юм. Тэгээд энэ сайхан олж үзэх хичээгээрэй. Сайтар номлолын модны шаштар хос ёсны салаам үчир 100 төгс хэмээх хөршвэй гэж ум сан ам болон болтугай эрдний сэтгэлийн үндэс бат агуу их хоёр чулууны мөрчөр дэлгэрсэн гурван лагшны сайн өр хонгорцоор бүхээсэн бурхны мод түнэр мөрмөө гэж өвзөгдөл үлгэр дөрөгсөн югзөр дүүнд өвдсөлөн ой мөрөн зузаан цэцэрлэгч модны навч цогц барагдчихвэ гэж. За ингээд өндөрлж байгаа юм аа.